Didn't even ask me what I wanted. You made dumb assumptions. Clearly not your forte. Clearly don't be fucking. You been fucking liars. Thought that I should let you know. And you was talking. За, дараагийн влогийн дугаараараа хонины толгой. Манай Чехт ер нь бол хонины толгой маш ховор байдаг. Тэгээд ер нь бол хонь бол чехүүд иддэггүй хонины мах. Тэгээд Чех, тэгэхээр бид нар хонины толгой бол аягүй ховор байдаг. Тэгээд сая манай монголчууд хонинд яваад хонины толгой зарж ирсэн. Тэгээд би хоёр толгой авсан. Маргааш бид нар ядаргаагаа тайлж хонины толгой чанаж иднэ. Өө гоё шүү, тийм ээ. За, маргааш хонины толгойгоо чанах влогоороо үргэлжлүүлье. За, баяртай. Тэр маргаашийн хонины толгойн влогоор уулзцгаая. За, өнөөдөр маш гоё халуун өдөр байна. Цонхон дээрээ цэцэгнүүдээ тавина. Цэцэгнүүдээ тавьж цонхон наранд тавина. Байрны зогсоолын сакура маш гоё дэлбээсэн байна. За, цэцэгнүүд нь сайхан ургаж байна. Ингээл цонхоороо сакура хараад цэцэгнүүдээ үнэрлээл гоё шүү. Би бол маш олон цэцэг ургуулах дуртай. Даанч нөгөө байрны цонхны тавцан дээр цэцэг ургуулахаар жоохон унчаад байдаг болохоор жоохон цөөхөн бөгөөд илүү өөр шимтэй байлгахыг хүсдэг. Миний одоо энэ баруун гар талд байгаа цэцэг одоогоор бараг 4 жил болж байна. Анх аймар жижигхэн байсан. Одоо 4 жил ургаж байгаа. Харин 100 настай болохоор надад жил болж байгаа. Анх аймар жижигхэн зулзага ирсэн. Одоо бүр дэлбээлээд бүр аймар том том болцсон. Тэгэл цонхоороо сакура ширтсэн шиг гэрээ цэвэрлэе да. Bye bye. Skoro všechny třešně odkvetly, postačí jakýkoliv strom. Dříve se 1. května ráno také vysypávaly chodníčky lásky. Pěšinky z písku nebo pilin spojily domy zamilovaných dvojic. Ne všichni však byli z prozrazení své lásky nadšení. Na venkově se první květnový den vztyčují ozdobené kmeny stromů, takzvané máje. Malé májky před domy dívek jsou vyznáním lásky, velké máje uprostřed vsi mají usmířit lesní duchy. Máje se ale musí hlídat. Muži a kluci ze sousedních obcí se totiž májku snaží porazit nebo dokonce ukrást. Když se jim to podaří, je to pro okradenou vesnici velká ostuda. Dnešek je taky svátkem dělníků. Když v květnu roku 1886 američtí dělníci bojovali za zlepšení pracovních podmínek, několik z nich při protestech zemřelo. Na paměť této tragické události byl 1. květen vyhlášen Mezinárodním svátkem práce. Prací se ale neslaví. Většina dospělých naopak do práce nemusí a ani vy jste dneska nešli do školy. За, зуны даалгавар өдрүүд эхэллээ. Гэр лүүгээ харъя. За, сэлэн нохойнд цогцлоо. За, хонины толгойгоо чанасан. Одоо хонины толгойгоо амталж идэнэ. Хуухалсан толгой бүр янзын харагдаж байна хөө. Амт мамт хаа. Ой. Ямар гоё юм. Ойр идэг аймар гоё амттай шүү дээ. Ямар гоё амттай нөө. Хонины толгой маань бүр ингээ яаж болцсон. Ямар гоё нөө. За, сая хонины толгойгоо чанаж идсэн бол одоо оройн десерт болгож юм шоколадтай, нутеллатай тэргүүн хийлээ. Охиндоо зориулж ийм урт нарийнхан буюу бананын хэлбэртэйнүүдийг бол хийсэн байгаа. Өөрсөддөө зориулж болохоор энгийн гоё тэргүүн шиг. За, хазаад үзье тийм. Мм. Мм, шоколад аягүй гоё юм шиг. Аа. Шоколад нь жоохон халуун байна. Аа, хүү гоё амттай. Бүр салжин шүү. Энэ бол хаагал. Жоохон нарийн боо хийх дуртай. Хоёр гэртээ нарийн боонууд хийж иддэг. Маш гоё амттай болсон байна.